Төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хууль ас 46 дугаар зүйл захиалагчийн эрх үүрэг 46-1 захиалагч бараа ажил үйлчилгээг худалдан авах талаар дараах эрх үүрэгтэй байна. 46-1 энэ хуульд заасны дагуу үнэлгээний хороо байгуулах. 46-2 үнэлгээний хорооны үйл ажиллагаа үнэлгээний дүгнэлт холбогдох хууль тогтоомжид нийцсэн эсэхэд хяналт тавьж гарсан зөрчлийг арилгуулах. 46-3 үнэлгээний хорооноос гаргасан дүгнэлтэд үндэслэн гэрээ байгуулах эрх олгох шийдвэр гаргах. 46-4 худалдан авах бараа ажил үйлчилгээг батлагдсан төсөвт багтаан үрэшгтэй төлөвлөж зохион байгуулах. 46-5 энэ хуулийн 7-6-д зааснаас бусад бараа ажил үйлчилгээг санхүүжүүлэх хөрөнгийн эх үүсвэр батлагдсны дараа худалдан авах ажиллагааг эхлүүлэх. 46-6 гүйцэтгэгчийн гэрээний үүргийн биелэлтэд чанар болон гүйцэтгэлийн хяналт тавьж явцын мэдээллийг хагасжил тутам худалдан авах ажиллагааны цахим системд оруулах. 46-7 хууль гэрээнд зааснаас бусад тохиолдолд гэрээнд өөрчлөлт оруулахгүй байх. 46-18 барилга зам инженерийн шугамсалжаа зэрэг тодорхой улиралд гүйцэтгэх онцлог шин чанартай бараа ажил үйлчилгээг худалдан авах ажиллагааг тухайн жилийн төсөв батлагдсан даруйд эхлүүлэх. 46-9 гүйцэтгэгч компани товч танилцуулга харилцаг утас гүйцэтгэж байгаа ажил үйлчилгээний гэрээний үнийн дүн санхүүжилтийн хуваар ажил эхлэх дуусах хугацаа болон автозам инженерийн шугамсалжааны хувьд дайрын өнгөрөх маршрут зэргийг багтаасан мэдээллийн самбарыг төв суурин бүрийн олон нийтэд үзэгдэхүйц газар уг ажил үйлчилгээний баталгаа тухцааны туршид заавал байрлуулахыг шаардах. 46-2 энэ хуулийн 4-1-1-д заасан захиалагчийг төлөөлж төсвийн ерөнхий менежер 4-1-2-т заасан захиалагчийг төлөөлж гүйцэтгэх захирал энэ хуулийн 46-1-д заасан эрх үүргийг хэрэгжүүлнэ. 46-3 энэ хуулийн 46-2-т заасан захиалагчийг төлөөлөх эрх бүхий этгээд энэ хуулиар өөр толгогдсон эрхийг холбогдох албан тушаалд нь шилжүүлж болох боловч ийхүү эрхээ шилжүүлэх нь түүнийг хариуцлагаас чөлөөлөх үндэслэл болохгүй. 46-4 захиалагч тухайн худалдан авах ажиллагаатай холбоотой асуудлаар зөвхөн албан бичгээр харилцана. 47 дугаар зүйл. Үнэлгээний хороо. 47-1 бараа ажил үйлчилгээний төсөвт өртгөн энэ хуулийн 8-1-1-д заасан дээд хязгаараас давсан тохиолдолд захиалагч үнэлгээний хороо байгуулна. 47-2 үнэлгээний хороо байнгын бус ажиллагаатай байх бөгөөд дор дурдсан чиг үүрэгтэй байна. 47-2-1 техникийн тодорхойлолт бэлтгэх, тендерийн урилга, тендерийн баримтчгийг боловсруулах, тендер хүлээн авах, тендернийх ажиллагааг холбогдох зааврын дагуу гүйцэтгэх. 47-2-2 тендерийг хянан үзэх, үнэлэх, үнэлгээний дүгнэлт гаргах, гэрээ байгуулах эрх олох шийдвэрийг захиалагчид өгөх. Уг шийдвэрийг энэ хуулийн 46-2-д заасан захиалагчид төлөөлөх эрх бүхий албан тушаалтан үндэслэлгүйгээр өөрчлөхийг хориглоно. 47-3 үнэлгээний хорооны бүрэлдэхүүнд орсон албан тушаалтан дараах шаардлагыг хангасан байвал зохино. 47-3-1 худалдан авах ажиллагааны чиглэлээр эсвэл тухайн бараа ажил үйлчилгээнд холбогдох салбарт мэргэссэн байх. 47-3-2 тендерт оролцогч болон түүний төлөөлөх этгээдийн эцэг эх, хадам эцэг эх, эхнэр, нөхөр, ах эгч, дүү, хүүхэд биш байх. 47-3-3 сүүлийн 3 жилийн хугацаанд тендерт оролцогчтой хөдөлмөрийн гэрээний харилцаанд ороогүй байх. 47-3-4 энэ хуулийн 51-д заасан төрийн албан хаагчийн үүргийг сүүлийн 1 жилийн хугацаанд зөрчөөгүй. 47-4 худалдан авах ажиллагааны ил тод байдлыг хангах зорилгоор үнэлгээний хорооны бүрэлдэхүүнд тухайн салбарын мэрэгжлийн холбоотын төлөөлөл хувийн хэвшлийн эсвэл төрийн бас байгууллагын 2-оос доошгүй төлөөлөгч нийслэл болон улсын зэрэглэлтэй хотоос бусад орон нутагт аймаг дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас томилсон иргэн засаг дарганы тамгын газрын ажилтныг оролцуулна. 47-5 энэ хуулийн 47-4 дэх хэсэг заасан үнэлгээний хорооны бүрэлдэхүүнд орох иргэний мэдээллийн нэгдсэн санг бүрдүүлэх, нэмэлт өөрчлөлт оруулах, үнэлгээний хорооны бүрэлдэхүүнд томилох, тэднийг төрийн зардлаар мэрэгшүүлж сургах болон ажиллах журмыг төсвийн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн. 47-7
Үнэлгээний оронд гаргасан шийдвэр нь хурлын тэмдэглэл хэлбэртэй байх бөгөөд хорооны гишүүдийн олонхд дэмжиж гаргасан шийдвэр түүний үндэстэл холбогдох бүх мэдээллийг агуулсан байна. 47-8 Үнэлгээний дүгнэлтэнд хорооны бүх гишүүд гарын үсэг зурж баталгаажуулах бөгөөд эсрэг саналтай байсан гишүүн үнэлгээний дүгнэлтэд энэ тухайгаа тэмдэглэж гарын үсгээ зурна. 47-9 Үнэлгээний хорооны зохион байгуулалт үйл ажиллагаа урамшууллыг төсвийн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүний батлсан журмаар зохицуулна.